бүх юм чамаас олдог заа юу? Тийм ээ. Чи өнөөдрийн олигтойх шиг байсан бол ингэж амьдрахгүй чи. Чи ээжийнхээ үгнээс гардгүй үсттэй. Ээжийнхээ үгнээс гараагүй буруу юм алга заа юу. Чи ирээрээ заа юу? Ирэхгүй. Угаасаа тэр чигээр явж байгаа хүнийг чи яах юм? Чи өөрийгөө хар. Яац би? Өдөржингөө утас оролтно, телевизэр үзнэ. Тэгээд Арчаагүй. чи өөрөө л явах гэсэн шүү дээ. Тэгээд би явах гэж байна. Чи ийм байсан бол яах гэж амьдралаа анханасаа ихлүүлсэн юм? Арчаатай үгээтэй байсан бол ингэж амьдрахгүй заа юу чи бид хоёр. Бас чи олигтой байлыг бай ихэр чи байж чадахгүй шүү дээ угаасаа. Тэр чигээрээ яв. Зай. Зайлаа, чи зүгээр байж. Яа. Ава хоёул амж авъя. Хашин нөхөө. Та яах гэж байгаа? Үгүй аав зүгээр машин руу ороод юм авч ирэх байгаа байхгүй минь охин заа юу? За. Минь охин аль ээжтэй хэлж болохгүй шүү заа юу? Ижээ. Хав хаашаа ч явахгүй гэж штэ. Зүгээр машинаас юм авч ирнэ гэж штэ. Очиж ямаа төрлөө. Өдийг хүртэл босгосон амьдралаа энэ үрээ дуусгах юм гэж юу? Эхнэр бид хоёр ч гэсэн залуудаа зөндөөл муудалцж сайдаж байсан та. Өөрийнх нь буруу байсан ч би л аргадах гэдэл ингээд гүйдэг байсансан. Би юу н хизэнээс хайртай харагдахаа болчихсон юм бэ. Хамгийн сүүлд хизээ хайртай гэж хэллээ. Хизээ чин сэтгэлээсээ тэрвэрлээ. Эвлэрх хорон цай хин хиндээ үлдээж байж хайр цааш үргэлжлэнэ. Явах амарханч үнэндээ хэн бүхэн үлдэхийг л хүсдэг. Эцэг хүн төөрж өдөлж авсан ч гэр бүлтэй очих зөв замаа заавал олох ёстой. Хаалга хаагддагч таны хань үр хүүхдийн чинь хайр хизээж хаагддаггүй. Хагцад салхын ирмэг дээр таны гэр бүл очиход хайр гэр бүлийгт нь авран хамгаалагч сахиус.